Харин нутгийн тамийн тогоонд хотгооц суцлах нь юу вэ? Морьтон ардын дайчин модон элчгэнд хадагдах нь юу вэ? Эрэлхэг төмний зариг бадраах игэрэх хүслэг гинэн юм да. Чин гүрний луут тугн Чингисийн Монголд хаа юм бэ? Монгол төмний хилэн хорслыг модон элчгэнд хадах юм гин? Зовсон төмний зэрэгсүүлтийг зоосны нүхээр шахах юм гэнэ. Нэг зоос тавилаа. Чичирскийсэн би энэ чингүрнийг сэсрэх шиг болов. Далдрс исэн ярагчны гарыг дадаайсан мэл дээр чавчих шиг болов. Халахын их тал ходолцох шиг болов. Хаадын хориг ханхинтийн өндөлцөх шиг болов. Гурван голын усны шавших шиг болов. Гудааж зээгүй хүүгээ өмөрөх шиг болов. Шар хийх чимээ хүний махан хярустай. Шадарван нутгийн зүг ширтээстэй. Хөмхий зосон ярахчд хөлсөөн туслуулж гал өрдөн. 20 зоос тавилаа. Хотгоод нутгийн санагдах шиг болов. Хөх уулсан уйлан хүний нутгийн шаранг дайлан хүйтэн чулуун ханхайл. Тулааны далбар дуухай хатан тугийн зэвшиг ууластай. Эцсийн тулааны чимээд орсож эцэг гэрийн буур харлан. Шар хийх чимээ хүний махан хярустай. Шадарвангийн сэтгэлд буцах зам үгүй. 40 зас тавилаа. Дөрвөн орж хархирлаа. Амлаж атсан амдгаагаа санав. Амарт санаандаа бод. Зоосны нөхөр сүлүүлж байгаа. Зовлог би юм ганц юм да. Заригоор дагуулсан хотгойд Монгол нь зам бүгд зартай юм да. Хүний махан цаддаг юм бол хөрхөрхлөөн ханамаар та. Чингүрний модон илчгээр Чингисийн хөлгийг гойцмааргүй. 80 зоос тавилаа. Зүүц сүлэм хамаг бие минь зүмбэр галшиг шатаад байна. Зүудний нутаг минь тэр чигээр зүрхэн хоргонд минь багтаад байна. Ганц нэг хэн цоглоод шах шиг галын анир чимээ ч юм уу хөрхөрхлөөг нь дайж дуслаа. Хөлсний сүвэрч цос орслаа. 81 дэх зоос тавлаа. Хорвоо дэлхийн нэг хүнээр дутвч хотл Монголыг дарлаа гэж. Хөх тэнгэрд хөрхөрж байлаач хүчрхэг лун цадлаа гэж. Сүмийн багнанд хэн үлдсэн. Үнийн судар түүхэн үлдсэн. Хар хятадд шуналн үлдсэн. Хамаг Монгол минь харин бүтэн үлдсэн. Чингүрний тэнгэрийн луун Чингисийн хөлгийг гүйцээж чадсангүй. Чин толгоо ван толгоо болсон Чингүн жавын нутагт шаахан мөрч үлдээвэ.